Үзэгч таны амьдарч байгаа орон сууц газар хөдлөлтийн гамшигт тесвэртэй юу? Энэ асуултыг өөрөөсөө нэг асуугаад үзээрэй. За, эдийн засагт асар их хохиролттой газар хөдлөлтөнд нийслэлийн барилга байшингууд тесвэртэй эсэх судалгааг JICA төслөөс 2013 онд онцгой айлын ерөнхий газартай хамтран гаргасан газар хөдлөлтийн гамшигын үнэлгээгээр Улаанбаатар хотод 6.5-аас 7.6 баллын газар хөдлөлт болсон тохиолдолд нийт барилга байгууламжийн 20-50% нь нурж, за 30-60 мянган хүн насорж, 200-300 мянган хүн газар хөдлөлтийн гамшигын хохирогч болох магадлалтай гэсэн тооцоог гаргасан байдаг. За, үүнээс гадна нийслэлийн хэмжээний 656 сургуулийн 164 нь газар хөдлөлт болсон тохиолдолд шууд нурах эрсдэлтэй бол 688 цэцэрлэгийн 148 нь мөн шууд нурах эрсдэлтэй гэжээ. Мэргэжлийн хяналтын байгууллагаас бол Улаанбаатар хотын барилга тэр тусмаа сургууль цэцэрлэг иймлэг орон сууцны барилгуудад бол эрсдлийн үнэлгээ хийсэн байгаа. Тэр тайланд гарсан. Тэгээд бид тайлангаа байнгын ажиллагаатай газар хөдлөлт аюулаас урьдчилан сэргийл байнгын ажиллагаатай зөвлөлтөд танилцуулаа. Засгийн газар танилцуулаа. Засгийн газрын тогтоол гаргаад ямар ямар барилгуудыг хүчтгэх шаардлагатай, ямар барилга нураах шаардлагатай гэдэг энэ бодлого чиглэлд гарцсан. Өмнө 6 баллын хүчтэй газар хөдлөлт болох юм байна гэж төсөөлж байсан тэр эсэг нутаг дэвсгэрөөр 1 баллаар нэмэгдсэн. Тэгэхээр Улаанбаатар хотын газар хөдлөлтөд итгэвчл эрсдэл өндөр байна л гэсэн тоо баримтэн дээр тулгуурлаж хэлэхэд бол. За, түүнчлэн сүүлийн үед баригдаж байгаа барилгууд газар хөдлөлтийн эрсдлийг тооцоолоогүй, за мөн онцгой байдлын үед аврах ажиллагаа явуулах боломжгүй, бэлтгэлгүй байдалтай барилга байгууламжууд баригдаж байна гэх шүүмжлэл нийгэмд байгаа. За, тиймээс бид барилгын стандарт ямар байдаг, нийслэлийн барилга байгууламжууд газар хөдлөлтөнд хэр тесвэртэй талаар Монгол Улсын зөвлөх архитектраас асуулаа. За, тэр 70-80% нурна гэдэг бол миний хэр бол арай үнэлшилгүй. Ийм одоо тоог хамаагүй одоо ярьж ингэж байна гэж боджээ. Тэгэхээр бид бол орчин үеийн шинжилх ухаан тулгуурсан норм нормативын дагуу зурагтчлаа хийж байгаа. За, энд бас нэг чухал юм юу гэхлээр зэрэг барьж байгуулах энэ юмд нь одоо маш анхааралтай хандах хэрэгтэй л дээ. Тэнд одоо жишээ юу гэдгийг 3 см гагнуур хийх ёстой юмыг 2.9 см хийгээд 1 мм одоо орхих юм бол алдаа болно шүү дээ. Тийм учраас зургаа сайн хийх хэрэгтэй, дээр нь барих явцад маш сайн шалгах хэрэгтэй. За, энэ туулахад Монгол орны нутаг дэвсгэр болон хил орчмын бүс нутагт өнгөрсөн оны 1-р сараас энэ оны 3-р сарын хооронд нийт 42,046 газар хөдлөлт болсон байна. За, харин онгоор сар эхний 3 сарын байдлаар 261 газар хөдлөлт болсон ба магнитуд нь 3.5 болон түүнээс дээш хүчтэй газар хөдлөлт 17 удаа болжээ. За, идэвхжилт их ажиглагдсан бүсүүдэд Монгол Алтай нурууны өмнөд төгсгөл хэсэг болох Даруй, Хантайшир, Хар Азраг болон Чигний нурууны бүс нутгууд Чүй, Могод, Бүсийн гол, Тахин шар, Үүрэг нуур болон Цагаан шувууд, Мөнх хайрхан, Булнай, Могод, Дэрэнгийн гол төм бүсүүд багтаж байна.